that government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлэг бай бай. Хойд Солонгос буюу бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс. Сонгодог социалист улс гэхээсээ илүүтэйгээр нэг гэр бүл үе дамжин ноёддог монарх засагтай улс гэвэл илүү цохох мэт. Кимийн гэр бүлийн гишүүдийн дотроос нэгэн эмэгтэй болох Ким Ё Жон сүүлийн жилүүдэд дэлхийн ертөнцид тодрон харагдах болов. Ямар ч айдасгүй, хүчирхэг, эр зоригтой, заримдаа айдас төрүүлэм, зарим тохиолдолд дур булаан бүсгүй. Ким Ё Жоны хувьд зөвхөн өнөөгийн Солонгосын хойгодох хамгийн хүчирхэг эмэгтэй төдийгүй, Солонгос үндэстний бүх цаг үеийн түүхэндх хамгийн нөлөө бүхий эмэгтэй болон тодрон гих болов. Сүүлийн жилүүдэд Хойд Солонгосын элит гэр бүлийн гишүүн Ким Ё Жон өөрийгөө Хойд Солонгосын хамгийн гол хүмүүсийн нэг гэдгийг удаа дараа нотлон харуулад байна. Гэхдээ мэдээж хэрэг түүний эрх мэдэлд хүрсэн гол түлхүүр нь түүний ах Хойд Солонгосын удирдагч Ким Жон Ун юм. Өнөөдрийн дугаараар харанхуйн хаант улсын хамгийн нөлөө бүхий эмэгтэй болох бундын хатан гэгдэх Ким Ё Жоны талаар хүргэхээр сэтгүүлч судлаач Цолонбаатарын баяр Минеби бэлэн болоод байна. 2011 оны 12-р сарын 17-ны өдөр Хойд Солонгосын удирдагч Ким Жон Ил 70 наснда зүрхний шигдээсээр хорвоогийн мөнгө бусыг үзүүлв. Түүний үхэл Солонгосын хойгийн хойд хэсэгт амьдардаг 26 сая гаруй хүний амьдралд үе гашуу авчирсан юм. Ингэснээр Хойд Солонгосын бүх төрийн эрх мэдэл түүний хүүхдүүдийн нэг болох ердөө 28 настай улс төрийн ямар ч туршлагагүй Ким Жон Унд шууд шилжигдсэн түүхтэй. Ингээд тэрээр хүйтэн дайны ихэн үед өөрийн өвөө Ким Ил Суны байгуулсан дэлхийн хамгийн хаалттай коммунист улсын үе дамжсан 3 дахь удирдагчаар өргөмжлөгдөв. Ким Жон Илийн оршуулгын цуванд оролцсогсдын дунд өөр нэгэн эмэгтэй алхаж явсан нь Ким Ё Жон бөгөөд тухайн цагийн хүртэл түүнийг дэлхийн ертөнцид төдийгүй Хойд Солонгосын ард иргэдч сайтар таньдаггүй байв. Эцгийнх нь үхлийн дараахан буюу 2011 онд Ким Жон Ун эрх мэдэлд хүрэх үеэр дэлхийн аль ч улсын ямар ч улс төрийн шинжээч тухайн үедээ дөнгөж 24 настай байсан түүний төрсөн дүү Ким Ё Жоныг өөрийнхөө ахын удирдах улс орны хамгийн чухал албан тушаалыг хашиж Хойд Солонгосын хамгийн гол хүмүүсийн нэг болно хэмээн төсөөлж байсангүй. Учир нь мэдээж хэрэг тухайн үед түүний ахч тэр Ким Ё Жонч тэр бүгд бараг хүүхдэрээ шахуу 30 ч хүрээгүй дэндүү залуухнаараа байцгасан юм. Улмаар цаг хугацаа өнгөрч Ким Жон Ун төрийн эрхийг аван телевиз хэвлэлээр гарах бүрээд түүний дүү Ким Ё Жон ахынхан хачууд камерын дуранд ойр ойрхон үзэгддэг болов. Тэрээр ямар ч тодорхой үүргэхгүй боловч ямартай ч арга хэмжээ бүрт үргэлж камерын дүрсэнд буух болсон байна. Гэтэл нэг их удалгүй Ким Ё Жон нам доторх байр сууриа огцом нэмэгдүүлж эхлэв. Улмаар нэгэл мэдхэд тэрээр Хойд Солонгосын 2 дугаар хүн буюу Ким Жон Уныг эзгүй үед эсвэл улс орныг удирдах чадваргүй болсон үед төрийн бүх эрх мэдлийг түүний өмнөөс явуулах бүрэн эрхтэй хүн болж чадсан юм. Эмэгтэй хүн их удирдагчийн орлогч болсон нь Хойд Солонгосын түүхэндх анхны тохиолдол гэдгийг цохон тэмдэглэх хэрэгтэй. Учир нь эцгийн эрхэд ёс давамгайлдаг Солонгосын хойгт эмэгтэй хүн өмнөд Солонгосын улс төрт хүртэл төдийлөн эрх мэдэлд хүрээд байх тохиолдол цөөхөн. Ний ялангуяа Хойд Солонгосын хувьд ийм боломж бүрч хязгаарлагдмал байсаар ирсэн. Өнгөрсөн түүхийг сөхөөд үзвэл Ким Ил Сунг бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсыг 1948 онд байгуулав. Түүний хувьд цусан холбоогоор ч юм уу Хойд Солонгос улсын анхны төрийн тэргүүн болсонгүй. Харин зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах хятад ард улсын асар их тусламж дэмжлэгээр дэлхийн 2 дугаар дайны төгсгөлд зөвлөлтийн улаан арим Солонгосын хойд нутгийг чөлөөлсөний үр дүнд тэрээр Хойд Солонгосын удирдагч болсон нэг. Ким Ил Сун нь тухайн үедээ Японы эзлэн түрэмгийлсэн эсрэг партизаны хөдөлгөөний тэргүүн байв. Улмаар Москвагийн шууд дэмжлэгтэйгээр тэрээр өөрийнхөө өрсөлдөгчдийг тогломоос зайлуулж, улмаар хэдхэн жилийн дараа Солонгосын хойгийн дайныг эхлүүлсэн түүхтэй. Солонгосын хойгийн дайн нь Америк нэгдсэн улс болон бүгд найрамдах хятад ард улсуудын цэргүүд хоорондоо байвцсан буюу хүйтэн дайны он жилүүдэд гарсан хамгийн анхны цус дайн байсан юм. Хойд Солонгосын хувьд анхнаасаа зөвлөлт болон бүгд найрамдах хятад ард улс хэмээх хоёр коммунист улсуудтай туйлын сайн харилцаатай байхыг улс орныхон тусгаар тогтнолын тэргүүн чиглэл болгосоор ирэв. Мөн түүхийн нухчаанд зарим тохиолдолд
нэгтэн нийтүү дотносож нөгөөхөөс нь хүндирэх тохиолдолд ч мөн байсан. Солонгосын хойгийн дайны дараа буюу Солонгост харьцсангүй инх тайван цаг үе тохиож бүтээн байгуулалтууд ундарч эхлэх үеэр суртал ухуулгын дүрс бичлэгүүдэд түүний хүү Ким Жон Ил эцгийнхэн дэргэд ойр ойрхон харагдах болов. Түүний эцэг Ким Ил Сунг өөрийн хүү Ким Жон Илийг маш бага наснаас нь ихсэн өөрийн залхамжлагч буюу хойд Солонгосын ирээдүйн их удирдагч болгохоор бэлтгэж эхэлсэн түүхтэй. Ингээд шинээр байгуулагдаад удаагүй байсан хойд Солонгосын төр засгийн зүгээс удаан хугацааны туршид маш тууштай суртал ухуулга хийсний үр дүнд удирдагчийн шууд цусан удам тус орны эрх мэдлийн гол түлхүүр гэх ойлголтыг би болгож чадсан байна. Өөрөөр хэлбэл Ким Ил Суны удам Кимийн цус байхгүй л бол өөр хүн тус улсыг удирдах боломжгүй гэх суртал ухуулгыг ард иргэдийн дунд нэвт бий болгосон юм. Ингэхээр энэ монарх маягийн үзэл санаа нь асар эрдтнээс бараг 1950-аад оноос хойд Солонгост бий болсон үзэл санаа гэж хэлж болно. Альва эзэнт гүрэн бүхэн өөрингөсөн үлгэр домогтой байдгийн нэгэн адилаар Ким Ил Сунг ард иргэдтэй зориулсан хуурамч домог бий болгосон нь энд харагдаж буй пэхтү уул юм. Тэрээр Солонгосын анхны соёл иргэн шил энхүү пэхтү ууланд бий болсон бөгөөд өөрийнх нь удам угсаа олон зуун үеэрээ дамжин пэхтү ууланд амьдарч ирсэн. Мөн Японы эсрэг тэмцэгтээ пэхтү ууланд байрлаж байсан. Пэхтү уул бол миний болон миний хүүгийн цаашид миний үр удмынхны уул байх болно. Бид бол Солонгосын ард түмнийг аврагчд Америк нэгдсэн улсын колон болсон өмнөд Солонгосыг бид чөлөөлөх хувь тавилантай хүмүүс хэмээ өөрийн ард иргэдэд ухуулан итгүүлсээр иржээ. Тэгвэл тус улсын 3 дахь удирдагч Ким Жон Унчмын ялгаагүй пэхтү уулын домгийг суртал ухуулгынхаа гол хэрэгсэл болгосоор байна. Тэрээр энхүү цас дууланд өөрийн ихнэр хүүхдүүдийн хамтаар морьтой давхиж буй дүрсээ төв телевизээр цацуулсан. Мөн тэрээр өөрийн өвөөгийн японочдын эсрэг тэмцэж байсан модон дундах дүнзэн байшинд очиж иргэсэн бөгөөд Солонгосын хойгийн домгоор бол түүний эцэг Ким Жон Ил энэ байшин дотор хорвоод мэндэтсэн гэж үздэг. Түүний зургийг өвөгийнх нь залуугийн зургуудтай харьцуулан харвал царай төрхийн ховд хоорондоо нилээд төстэй нь харагдах бөгөөд энэ ч утгаараа тэрээр хойд Солонгосыг үүсгэн байгуулсан өөрийн өвөтэйг адил имижийг бүрдүүлэн ард түмэнд өвөөгөө санагдуулам өвөтэйгээ маш адилхан харагдахыг зорддог. Ким Жон Ун болон түүний дүү Ким Ё Жон хоёрын их нь эцэг Ким Жон Илийн бүсгүйчүүд дундаас хамгийн ихээр хайрлагддаг, хамгийн ихээр таалагддаг эмэгтэй байсан гэдэг. Түүнийг Ко Ён Хи гэдэг байсан бөгөөд нөхөртэйгээ танилцахаас өмнө бүжигчин бүсгүй байв. Тэрээр их удирдагчтай гэр бүл болсноосоо хойш мөн л хойд Солонгосын гол хүмүүсийн нэг болсон бөгөөд гэрийн маш сайн эзэгтэй, жинхэнэ коммунист эмэгтэй гэх суртал ухуулгын гол хэрэгсэл болон хувирсан юм. Тэд дундаасаа 3 хүүхэдтэй болов. Хамгийн том нь Ким Ён Чол байсан бөгөөд харамсалтай нь тэрээр эцгийнхээ үүд хэргийг үржтүүлэх хангалттай хүчрхэг нэгэн байсангүй. Иймээс Ким Жон Ун их гүрний дараагийн удирдагчаар сонгогдов. Ким Жон Уны хувьд өөрийн төрсөн дүүтэйгээ туйлын дотн болсон нь тэд хамтдаа Швейцар улсад сургуульд суралцаж байх үеэс эхлэвтэй. Бясхан хүүхдүүд эцэг эхээсээ хол мөн хэнийг ч танихгүй жижигхэн тойрог дотор ах дүүс хоорондоо дотносож эхэлсэн байна. Ким Жон Уны хувьд Швейцар улсад 1996 оны зунаас 2001 оны ихэнх үе хүртэл 4 жил гаруй хугацаанд амьдарцгаасан. Тухайн үед тэр өөрийн дүүтэй хамт амьдарсан бөгөөд тэд хамтдаа баг батчир наснаас капитализмыг ойлгож, танин мэдж, дунд нь нэг эд эсн болон амьдарч байсан түүхтэй. Ах дүүс хамтдаа Европоор аялаж, Диснейленд орон тоглож байсан түүхтэй бөгөөд ах дүүсийн хооронд хамтдаа өнгөрүүлсэн цайхан цаг мөчүүд маш олон бий. Тэд хамтдаа Берн хотын нэгэн орон сууцанд амьдардаг байв. Хойд Солонгосын засгийн газраас тухайн үедээ нэг орон сууцны хорооллыг сонгон авч орон сууцыг бараг бүхэлдний шахуу түрээсэд чиглэсэн бөгөөд тэнд хойд Солонгосын эрчин сайдын яамны ажилтчид удирдагчийн садан төрлийн ойрын хүмүүс амьдрах болно хэмээн мэдгдсэн байдаг. Гэвч Швейцарын тагнуулын албанаас тухайн үед бодохдоо хэрэв хойд Солонгос төрийн эргэлт гарсан тохиолдолд уг орон сууцны хорооллуудыг өөрсдийн төр засгийн газар болгох зорилготой байна хэмээн таамаглаж байв. Гэвч тэд буруу бодож байсан юм. 1996 онд хойд Солонгосоос тус орон сууцнуудад амьдрахаар хоёр хүүхэд эцэг их гих хүмүүсийн хамтар ирсэн бөгөөд тэдний бичиг баримтан дээр бүгднгийг нь Пак Овогтон хэмээн бичсэн байв. Улмаар хүүхдүүд дүүргийнхээ сургуульд суралцаж, эгэр жирийнээр амьдарч байсан боловч нэг өдөр Пакийн гэр бүл орс сургуй алга болов. Өөрөөр хэлбэл хүүхдүүд нийслэл Пихнян хоттоо иргэн ирсэн энэ байж. Нэг их удасгүй тэдний эцэг их хэмээн мэдэгдэж байсан хойд Солонгосын хосууд Америк нэгдсэн улсын эрчин сайдын яамнаас улс төрийн орогнол хүссэн байдаг.
Америк нэгдсэн улсын тагнуудын ерөнхий газар судлаж үзээд тэдгээр хүмүүсийг хоёр хүүхдийн аавг ихч болон аавг ах нар болохыг нь тогтоосон байна. Өдгөө тус хоёр этгээд нь Америк нэгдсэн улсын Вашингтон мужид орон нутгийн албан хаагчдын тусгай хяналтанд ор амьдарсаар байна. Өдөрлөгч Ким Жон Илийн гэр бүл үнэхээр цогц гэр бүл байв. Түүний хоёр хүү болон нэг охин нь бүгд ээж Ко Ён Хигээс төрцгөлсөн хүүхдүүд юм. Гэвч тэдэнд эцэг нэгтэй өөр нэг ах байсан нь Ким Жон Нам байв. Уг нь хүмүүсийн таамаглалаар бол тэр хойд солонгосын эрх мэдлийг залхамжлах ёстой нэгэн байж. Гэвч тэрээр өөрийн сонголтыг хийж гэр бүлээсээ зайтай амьдрахын тулд хэлийн чандад амьдрах болсон юм. Түүний хийсэн уг сонголт нь хойд солонгосын дэгдлийн томоохон асуудал болон хувирсан юм. Гэтэл 2017 оны 2 дугаар сарын 13-ны өдөр Ким Жон Нам Малайзийн Куалалампурын нисэх вонгоцны буудлаар үйлчлүүлв. Хяналтын камераас гарвал вонгоцны буудлын дотор байсан хоёр эмэгтэй түмний нүдэн дээр Ким Жон Намын толгойг хороор дүрэгсэн давуугаар бон алж байгаа нь бичигдэн үлдсэн байдаг. Ким Жон Нам энэ явдлаас ганц минутын дараа амьсгал хураав. Түүний үхлийг хойд солонгосын тусгай албастай холбоотой гэх албан ёсны нотолгоо байхгүй боловч Ким Жон Ун улсынхаа нэр төрийг унгаасан эцэг нэгтэй ахыгаа алдсан гэдгийг бараг бүхэн цаагуураан ойлгож байв. Хойд солонгосын дэгдлийн зөвхөн энгийн иргэдтэй хавтаа төдийгүй элит гэр бүлүүд бүр намынх нь нөлөө бүхий гишүүдэд хүртэл хавтаа гэдэг нь олон удаагийн үйлдэлээр батлагдсан юм. Тухайлбал төрсэн ах Ким Жон Намыг хөнөөснөөс гадна Ким Жон Ун өөрийн эцгийн дэгдлэмд нөлөө бүхий нэгэн байсан авг ах Жан Санг Тайхгийг 2013 оны 12 дугаар сарын 9-ний өдөр баривчилж улмаар 3 хоногийн дараа түүнийг цаазаар авсан байдаг. Түүнийг авилахад авсан болгон гэр бүлээс гадуур харилцаатай байсан гэх хэрэгээр буруутгасан юм. Гэхдээ энэ бүх алдахуудыг эсвэл улс төрийн чухал шийдрүүдийг Ким Жон Ун ганцаараа гаргаад байгаа биш бөгөөд тэр өөрийнхөө дүүтэй харилцсан тохиролцсон шийдэж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Учир нь тэдний хооронд хинч анд сав суулгах чадашгүй итгэлцлийн гам бат гинчин гэлхээ бий болсон юм. Ким Ё Жоны хувьд дарангуулагч бус харин дарангуулагчид дэмжлэг үзүүлдэг зөвлөгч маягаар өөрийн имижийг анхнаас нь бий болгосон нэг. Тэрээр хамгийн анх 2018 оны 2 дугаар сард өмнөд Солонгосын Пьончанд ботсон өвлийн олимпиор олны өмнө ганцаараа гарч ирсэн юм. Тус олимпиол Солонгос үндэстний хувьд түүхэнд бичигдэх онцгой үйл явдал болсон бөгөөд хоёр Солонгос өөрсдийн дайсаг нэвтцүүлгийг зогсоож Солонгосын хойгийн нэгдсэн далбаатайгаар тус олимпиад оролцсон байдаг. Өөрөөр хэлбэл тусдаа бус нэг баг нэг улс болж оролцсон юм. Хойд Солонгосын талаас тус олимпийн нэвтэнд төрийн дээд албан тушаал хашдаг Ким Ё Жон хойд Солонгосыг төлөөлөн оролцсон юм. Энэ үйл явдал нь 1945 онд хоёр Солонгос хуваагдсанаас хойш хойд Солонгосын элит гэр бүлийн гишүүн өмнөдийн нутагт хөл тавьсан анхны тохиолдол байв. Дэлхийн бүхий л хэвлэлүүдийн нүд их үдирдэгчийн дүүдээр шууд тусацгасан юм. Нэлтийн ёслолд тэрээр Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч байсан Майк Пенсийн ард суув. Харин Америк нэгдсэн улсын баг тамирчид гарч ирэх үеэр тэрээр бусдын адил алхаа таших бус хүйтэн харцаар тэднийг хараж байв. Майк Пенсийн хожим хэлснээр бол тэрээр залуу бүсгүүтэ харс тулгархгүй тулд ихээхэн хичээсэн талаараа хэлсэн байдаг. Ким Ё Жоны уг үйлдэл нь үнэндээ бол Америк нэгдсэн улс нь хойд Солонгост албан ёсоор дайны байдалтай байгаа инхийн хэлэлцээр зураагүй тэд дайснууд хэвээр байгаа гэдгийг хувийнхэн зүгээс илэрхийлсэн илэрхийлэмж нь байсан юм. Гэхдээ Ким Ё Жоны айтал ердөө олимпийн нэвтэр хязгаарлагдсангүй тэрээр улс төрийн үйл ажиллагаанд ч мөн оролцож эхэлсэн юм. Олимпийн дараа тэрээр өмнөд Солонгосын Сөүл хотод 48 цагийн хугацаатай улс төрийн айлчлал хийсэн байдаг. Тухайн үед хойд Солонгосын удирдагч өөрийн төрсөн дүг явуулсныг олон улсын хэвлэлүүд маш ихээр анхаарсан бөгөөд өмнөд Солонгосын ард иргэд хүртэл Ким Жон Ун дүүгээ ингэж явуулж байгаа нь гарцаагүй инх тайвны төлөө, харилцан ойлголцлын төлөө, магадгүй цөмийн хөтөлбөрийн талаар үр дүнтэй яриа хийхийг хүссэн байна. Эцэст нь инх тайван ойрхон байлгэх таамгийг бий болгосон юм. Тэрээр Сөүлийн онгоцны буудалд газардсан даруйда хэвлэл мэдээллүүд бүгд өөрийг нь онцолж байгааг маш сайн мэдэрч өөрийнхөө шанааг баг зэрэг дээш нь болгон ихэмсэг бөгөөд дур булам түрх гаргаж хагас инэмсэглэж эхэлсэн бөгөөд толгоогоо ганц ч удаа гудаалгаагүй юм. Улмаар тэр тусгай бэлтгэгдсэн өрөөнд ороод өрөөг тойруулсан толгоогоо эргүүлээгүй бөгөөд ерд харцаараа 2-3 цаг руу маш эвдгээр инэмсэглэн харсан хിവэр судалтаас суусан байдаг. Эндээс харвал түүнийг бие хэрхэн авч явж байгаа хэр сайн бэлтгэгдсэн болох нь тун тодорхой харагдаж байна. Ингээд Кимийн гэр бүлээс түүхэндээ анхны гишүүн нь өмнөд Солонгосын ерөнхийлөгч хөх ордон дотор нэвтрэн орсон энэ юм.
Энэхүү түүхэн мөчийг өмнөд Солонгосын ард иргэд нүдэрэ гэрчлэгсгэсэн байна. Энэ айлчлалт өмнөд Солонгосын ерөнхийлөгч Мун Жэйн маш ихээр ач холбогдол өгсөн бөгөөд чухам тус айлчлалаар хойд Солонгосын ах дүүстэй учраа олоход нэг шат ойртон хэмээн итгэж байсан гэдэг. Гэхдээ уг айлчлал мөн Олимпийн нэвт рүү Ким Жон Ун яагаад өөрийн төрсөн дүүг явуулсан талаар өмнөдийн тагнуулын тусгай албаныхан тооцоолохдоо Ким Жон Ун өмнөдийн нөхцөл байдал өмнөдийн хөгжил дэвшлийг боддоор харахыг хүссэнтэй холбоотой гэнэ. Хэрв улс төр нам засгийн хэн нэгнийг явуулах бол Кимд бодит үннийг зоригтойгоор итгэж чадахгүй тул дүүгээ явуулсан хэмээн үзэж байгаа юм. Тэрээр айлчлагтай хойд Солонгосын алдартай дуучингийн хамтаар өмнөдөд ирж өмнөдийн улс төрийнхэнд урлагийн тогтолцоо үзүүлсэн бөгөөд түүний айлчлал бүхэлдээ өмнөд Солонгосын бүх хэвлэлүүдээр жинхэнэ гал асаасан шуугиан тарьж чадсан юм. Тухайлбал Солонгосын хэвлэлүүдээр хэлэлцүүлэг өрнөөдж өмнөдийн алдартай дуучны цүнхийг матрийн арьсаар хийгдсэн 18,000 долларын үнэтэй цүнх болохыг нь олж тогтоосон байдаг. Улмаар түүний айлчлал дуусч их орондоо иргэн ирэх үеэр Пхеньяны онгоцны буудалд ялагчдыг ухтаж авч буй мэтээр ухтаж авсан байгаа юм. Эсвэл яг протоколын дагуу гадны улсын төрийн тэргүүний айлчлалыг ухтан авч байгаа мэтээр хүлээн авцгаасан байдаг. Гэвч удалгүй Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп нэгдсэн үндэсний байгууллагын эндэр дээрээс дэлхийн нийтэд хандан ноцтой мэдэгдэл хэв. Тэрээр Америк нэгдсэн улс шаардлагатай бол холбоотнуудаа хамгаалах бөгөөд Ким Жон Уныг Путинтай ир хэмээн дуудаж тэрээр өөрийгөө болон өөрийн дэгдлмийг мөхөх зүйлээ өөрөө хийж байна хэмээн мэдэгдэв. Америк нэгдсэн улс болон хойд Солонгосын харилцаа нэлээд хурцдмал байдал руу шилжих хандлагатай болж ирэв. Мэдээж хэрэг Дональд Трамп нэгдсэн үндэсний байгууллагын эндэр дээрээс Кимиг сүрдүүлсэн учраас өөр арга байсангүй. Ингээд яриа хэвлэлцээр хийгдэхээр болж хойд Солонгосын зүгээс дахиад Ким Ё Жоныг Сөүл рүү илгээж тэрээр өмнөдийн ерөнхийлөгчд ахынхаа гараар бичсэн захидлыг гардуулан өгсөн байна. Түүний Сөүл дэх айлчлал амжилттай болсны дараагаар дараачийн уулзалтыг маш сонин газраар сонгосон нь 38 дугаар өргөрөг буюу цэрэггүй бүсэд хийхээр хоёр тал тохиролцсон байдаг. Энэхүү бүс нутаг нь 1950-53 оны хооронд болсон Солонгосын хогийн дайны үр дүнд албан ёсоор хоёр Солонгосын хэлийг нэгдсэн үндэсний байгууллагаас тогтоож өгсөн хэсэг газар юм. Хоёр Солонгосын хооронд гад зогсоох гэрээ хийгдсэн боловч энхийн гэрээ өнөөдрийг хүртэл хийгдээгүй хിവэр байна. Иймээс хойд Солонгос нь өмнөд болон Америк нэгдсэн улстай албан ёсоор дайны байдалд байсан хിവэр байгаа юм. Энд харагдаж буй газар бол Пан Мужон химийнх тосхон бөгөөд хоёр орны хоорондох хэв тавх албан ёсны цор ганц бомт юм. Энэ хэсэг газар нь манай гарагийн хамгийн их зэвсгэлсэн буюу хоёр талаас нийтдээ бараг 2 сая гаруй цэрэг энэ бүс нутагт байрлан алба хаач байна. 2018 оны 4-р сарын 27-ны өдөр Ким Чон Ун болон өмнөдийн ерөнхийлөгч Мун Жэйн нар тухайн газарт бэлэгдлийн шинжтэй уулзалт зохион байгуулав. Энэ үйл явдал түүний дүүгийн Сөүл дэх айлчлалаас 2 сарын дараа болсон юм. Мөн уг уулзалтанд Ким Ё Жон ирсэн нь мөн харагдаж байна. Гэхдээ энэ удаа гол дүрт бус харин туслах дүрээр ирэв. Улмаар хоёр орны төрийн тэргүүнүүд хоёр улсын хэлийг заагдсан цементэн босгоны хоёр талаас гар барилцав. Хоёр Солонгосын түүхэнд анхудаа хоёр орны төрийн тэргүүнүүд ээлжлэн нэг нэгнийх нь нутаг дэвсгэрт ямар ч дайсагнацгүйгээр хөл тавьсан нь энэ юм. Улмаар хоёр орны төрийн тэргүүнүүд алхах үеэр Ким Ё Жон яг тэдний ард дахан алхаж байгаа нь дэлхийн хэвлэлүүдээр цацагдав. Мөн зураг даруулах үеэр тэнд зогсож улсвтын үеэр тэмдэглэл хөтлөж байгаа нь харагдсан. Түүний энэ бүх айлчлалууд мөн биеэ туйлын зөв болгосон авч яваа байдал нь өмнөд Солонгос төдийгүй дэлхийн нийтийн хэвлэлүүдийн анхаарлыг шууд татаж товчхондоо бол Ким Ё Жон дэлхийн од болон хувирсан гэж хэлж болно. Харин тухайн онд болсон 3 дахь удаагийн өмнөд болон хойдын уулзалтаар тэрээр өмнөдийн ерөнхийлөгчийг машинаас буух үеэр өөрийн биеэр тосон гар барьж мэдчихсэн. Мөн хоёр орны төрийн тэргүүнүүд мэдчилсэн тэмрэлтж байгаа нь өмнө нь тохиолдож байгаагүй найрсаг харилцаа тус хоёр орны хооронд бий болсныг харуулж байна. Улмаар Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Ким Жон Унтай Сингапурт уулзахаар тохиролцов. Энэ нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч хойд Солонгосын төрийн тэргүүнтэй уулзаж буй анхны тохиолдол болж түүхэнд бүртгэгдсэн юм. Солонгосын хойгийн дайн дууснаас бүхэл бүтэн 70 жилийн хугацаа өнгөрсөн бөгөөд Кими эцэг болон өвөөгийн хинтэнч ийм боломж магадгүй ийм эрсдэлтэй алхам хийх зориг байгаагүй болов уу? Энэ уулзалт бол хоёр талуудын аль альнийх нь хувьд ялалт байсан юм. Трампийн хувьд ердөө ганц жилийн өмнө нэгдсэн үндэсний байгууллагын эндэр дээрээс сүрдүүлж байсан хүнтэйгээ бичлэн уулзав.
тэдний хооронд нас болон амьдралын хэв маяг, үзэл бодол, нийгмийн орчин, бүр гаднах имиж гээд маш олон ялгаанууд байсан ч дарангуулагч гэгдэх Ким Жон Ун эрх чөлөөт ертөнцийн нэгдүгээр хүнд маш ихээр таалагдав. Ирак Афганистанд дайн хийж, олон мянган хүнийг үхэл бүргэсэн Барак Обама Нобелийн инх тавины шагнал аваад байхад надад өгөөгүй хэмээн Трампийн бухимдсан гэдэг нь үнэхээр үнэнний оршто биз. Харин Ким Ё Жоны хувьд тэрээр өөрийн ахаасаа айдаггүй хүснээрээ чөлөөтэй байж болох боловч олон нийтийн өмнө бол бүх зүйл өөр. Тэр өөрийн ахыг зөвхөн ярьж болно гэсэн үйдэл ярих эрхтэй. Эстегвэс Ким Жон Уны хүндсэл нэр хүндэд маш сөрөг үйл явдал болох нь ойлгомжтой. Сингапурийн улсчлалын дараагаар өөр нэгэн түүхэн үйл явдал болсон нь 2019 оны 6-р сард хоёр солонгосын цэрэггүй бүсэд хоёр орны төрийн тэргүүнүүд дахин уулзсан явдал юм. Хэдийгээр Дональд Трамп Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн хувьд анх удаа хойд солонгосын нутагт хөл тавьсан боловч харамсалтай нь уг уулзалт үр дүнд хүрсэнгүй. Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй улс болгох ямар ч гэрээ хэлэлцээр хийгдсэнгүй. Трамп энэ уулзалтаас нэг талаараа сэтгэл хөдлөхөм дурсамжтай, харин нөгөө талаараа туйлын сэтгэл гонсгор хоцорсон үнө. Ингээд дипломат яриа хэлэлцээр амжилтанд хүрээгүй тул цэрэг зэвсгийн сүрдүүлгүүд дахин ихлэв. Тухайлбал зөвхөн 2019 оны байдлаар гэхэд хойд солонгосын зүгээс 21 удаагийн пуучингийн туршилт хийсэн нь өрдөм нь бодж байгаагүй өндөр үзүүлэлт юм. Мөн энэ бүхэнтэй зэрэгцээд Ким Ё Жоны үүрэгч бас өөрчлөгдөв. Тэр өмнө нь илүү бэлэг тэмдгийн үүрэгтэй байсан бол энэ удаа ард иргэдтэй хандан үг хэлэх, намынхныхаа үдрдэн чиглүүлэх гээд илүү нүүр тулсан уулзалтуудыг хийх болов. Өмнө нь хоёр солонгосын нэгдлийг бэлэгдэж 2018 онд өмнөд солонгосын хөрөнгөөр хойд солонгосын хилийн дагуух хойдын нутагдах Кёсонг хотод шин цогцол бүр барьж босгож байсан бол жил хүрэхгүй хугацааны дотор буюу 2019 оны 6-р сарын 16-ны өдөр барилгыг хойдын талаас бүхэлдээ дэлбэлэн устгаж энхүү устгаж буй бичлэгээ дэлхийн нийтэд цацав. Хоёр солонгосын эвлэрлийн бэлэгдэл болсон тус барилгыг устгах ажиллагааг Ким Ё Жон зохион байгуулсан болох нь мөн тодорхой болсон юм. Мөн тэрээр намын хурлууд дээр өмнөд солонгос болон Америк нэгдсэн улсыг империалист дайснууд хэмээн мэдгэдэг нь ихсэж гэлөө. Нэг ёсондоо бол Ким Ё Жон дэлхийн нийтэд харагдаж байснаасаа эрс өөр хүн болон хувирсан юм. Хоёр улсын хооронд инх тайвны оч болон ялсаж байсан бүдэг гэрэл бүхэлдээ унтрав. Найрамдах ямар ч итгэл найдвар үлдсэнгүй. Үүний хариуд өмнөдийн талаас ч мөн Америк нэгдсэн улсын айрамтай хамтарсан зэвсгийн сургуультуудаа үргэлжлүүлэн хийж эхэлсэн юм. Ким Ё Жоны хойд өмнөдийн нутагт Америкийн цэргүүд байсаар байгаа Токиодт инх тайван гэдэг үгийг мартах хэрэгтэй хэмээн хүчтэй мэдэгдэл хэв. Мөн тэрээр улс орныхон сүр хүч оршин тогтнолынхон гол бэлэгдэл нь цөмийн зэвсэг бөгөөд Америк нэгдсэн улс өөрсдийг нь цөмийн зэвсэггүй болгож байгаад Сир, Лив, Ирактай адил дотроос нь задлан устгах гэж байна хэмээн мэдгдсэн удаатай. Гэхдээ энэ эмэгтэй хүн хаалттай хойд солонгосын улс төрийн ертөнцид хэр хол явах бол Ким Ё Жон нэг л өдөр хойд солонгосыг удирдах болов уу? Түүний ахын талаарх эрүүл мэндийн асуудлууд хэвлэлээр ихээхэн яригдаж буй энэ цаг үед магадгүй Ким Жон Ун өвчний улмаас таалалт төгсвөл Ким Ё Жонд боломж гарч ирж мэтгэл юм. Учир нь тэрч гисэн хойдуудын социалист домогт гарддаг Пэхтүү уулын элит гэр бүлийн цусан угсааны гишүүн мөнөөсөө мөн. Гэхдээ Ким Жон Уны хувьд дүүгээ төрийн тэргүүн болгох бодол байхгүй ч байж болох юм. Учир нь Ким Жон Ун өөрийн охидын дотроос 9 настай Ким Жу Аиг олон нийтийн нүдэнд ил гаргаж эхэлсэн бөгөөд энэ бол түүний охинтойгоо олон өмнө даруулсан анхны гэрэл зураг юм. Уг зурагнаас хойш тэр өөрийн охиныг цаг үргэлж дагуулж явах ботсон бөгөөд 2022 онд болсон пуучингийн туршилтын үеэр хүртэл өөрийн охиныг дагуулсан очсон байдаг. Эсгийнхэн дэргэд зогсох улаан гуталтай жаахан охин магадгүй Кимиг залхамжлахаар эртнээс бэлтгэгдэж байхыг ч үгүйсгэх аргагүй. Учир нь Кими удмынхан өөрсдийн залхамжлагчдыг эртнээс камерын өмнө гаргаж ард түмэнд танилцуулдаг уламжлалтай. Иймээс Кимийн гэр бүлийн дотор эрх мэдлийн дараачийн үеийн давт тэмцэл эхэлсэн байж магадгүй. Ким Жон Ун мэдээч хэрэг өөрийн охиныг өөрийн залхамж халаа болгохыг хүсэж байгаа боловч Ким Ё Жонд ч мөн Кимийн удмын цус байгаа учраас хууль ёсны залхамжлагч болох бүрэн боломжтой. Иймээс тэрээр өөрийгөө ард түмэн нам засагтай батсан харуулах, Кими эзэнт гүрний залхамж халаа мөн гэдгийг нотсон харуулах, хойд солонгосын бундын хатан гэдгээ мэдрүүлэх их үүрэг хариуцлага түүнд оногдсон байж магадгүй юм.
Та манай сувгийг дэмжиж буйган илэрхийлэн энд харагдаж буй данс руу мөнгөн ханд үйлгэх боломжтой. Мэдээж таны өгч буй хандлагт урамшиж бичлэгээ илүү чанартайгаар илүү тогтмол хийхийг хичээж ирмэлсэх болно. Дараагийн дугаараар уулзсан түр баяртай.